Эвдэрхий цоргоо засан хоногт 518 литр усыг хэмнэ. Аяган ус тосон шүдэ угааж жилд 6820 литр усыг хэмнэ. Ус тосон аяг тавгаа угааж 10 минутанд 90 литр усыг хэмнэ. Шүршүрт орох хугацаагаа 3 минут богиносгоод жилд 13,000 литр усыг хэмнэ. Эх орныхоо усны ирээдүйн төлөө шинжлэгдсэн Боноко. Монгол улсын усны тухай хуулинд гол мөрөн, нуур, усан сан, булаг шанд, мөстөл, мөсөн гол, газрын доорх ус бүхэлдээ нэгдмэл нэгэн сан хэмээн тодтгон томьёолжээ. Нэгдмэл хэмээсэн ил ойлголт нь угтаа байгалийн ус эргэлтийн үр дүнд өөр хоорондоо байнгын харилцан үйлчлэлд орших нэгэн цогц систем учир ашиглах, хамгаалах нэгдсэн бодлого баримтлах нь зүйд нийцнэ гэсэн утга болно. Сайн байцгаана үзэгчдээ, Эко форум нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэж байна. Бид өмнөх дугаараараа усны эрх зүйн зохицуултын асуудлаар хэлсэн билээ. Энэ удаагийн Эко форум нэвтрүүлгийн маань сэдэв усны үн цэн гэсэн асуудлаар бид хэлцэх гэж байна. Ингээд нэвтрүүлэгтээ өргөдөн оролцож буй зочдоо танилцуулъя. Байгаль орчин ногоон хөгжлийн яамны усны мониторинг зохицуултын хэлтсийн дарга Мөнх Эрдэнэ. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн доктор профессор Чулуун Хуйг. Ус уугийн удирдах газрын техникийн бодлогын хэлтсийн дарга Батсөх. Усны зохицуулах зөвлөлийн үн тарифын албаны дарга Гэрэл Чулуун. MCS Coca-Cola компани маркетингийн менежер Уран Бэлэг нар энэ удаагийн дугаарт өргөдөн оролцож байна. За ингээд нэвтрүүлгийн эхний асуултыг Монгол оронд усны нөөц ер нь ямар хэмжээтэй байдгийн болоо? Эдгээр нөөц бүрэлдэх экологийн гол онцлог нь ямар байдгийн болоо гэсэн асуултыг тавья та бүхний донд. За Монгол орн бол далайд гарцгүй ер нь Төв Азийн цээжин дэр байдаг улс гэдгийг хүн болгон мэдж байгаа. За усны нөөцийн хувьд бол зөвхөн хүн амынхаа тоонд харьцуулахад бол харьцангуй хүртээмжтэй. За зөвхөн газар нутгийнхаа хэмжээнд харьцуулах, за тархалтын хувьд тооцоод үзэхэд бол асар хязгаарлалттай нөөцтэй улс байна. Гэхдээ манай орны гол давуу тал бол манай орны ганцхан болоод газрын доорх усны нөөц бол ер нь дэлхийн хэмжээнд бол цэнгэгийнхээ хувьд бол нэлээд өндөр зэрэглэлтэй цэнгэг ус тооцогдож байна. Чанартай. Тий. За гадаргын ус бол нөгөө газар нутгийнхаа тодорхой хэсгүүдэд хоримтлагдаж бий болоод ер нь ихэнх нь бол гадагшаага хилд авч орсож байгаа. За энэ бол ихэнх нь хөвсгөл шишгтийн хотгор хангаа хинтийн нуруу одоо бүрдэж бий болж байгаа. За газрын доорх усны нөөцийн хувьд бол өнөөдөр бол бид нэр судалж олж тогтоосноор нэг 260 гаруй ордтой газрын доорх усны нөөц нь тогтоогдсон. Цаашид бол энэ 260 гаруй орд бол нийт газар нутгийн дэвсгэрийн нэг 25 орчим хувийг хамардаг. Цаашид бол илүү наривчлах, илүү гүн судлах шаардлага зайлшгүй байна. Тэр нийт нөөцийн хэмжээ маань бол судлаачид бол янз бүрийн тоо хэлдэг. Ерөнхий зүгээр багцаагаар бол нэг 600 орчим шокилометр гэж. 600 шокилометр гэдэг нь юу гэлээ нэхэр гадаргын усны нөөц бол энэ усныхаа нийт нөөцийн бараг 90 орчим. За нөгөө 260 ордод байгаа газрын доорх усны нөөцөд үлдсэн хувийг бүрдүүлж байгаа ийм нөөц. Нөхөн сэргээгдэхин хувьд бол энэ хоёр бол одоо гидрогеологийн нөхцөлийн хувьд ч тэр гидрологийн нөхцөлийн хувьд ч тэр хоёр өөр хүчин зүйлээс хамаардаг. За мэдээж газрын доорх ус тодорхой хэмжээний хурд тунцаар дижээгддэг. За дээр нь энэ цэвдэг элдв одоо хүчин зүйлүүд нөлөөлж байгаа. За гадаргын ус бол үндсэндээ хурд тунцаар дижээгдэж байгаа. Ийм нөөцийн нөхөн сэргээгдэх орчинтой. Тэгэхээр сая таны ярьснаас бол юм биш үү? Монгол орн Төв Азийн цээжин хэсэгт оршдог хуурай их газрын эрсдэл суур амьсгалтай. Гэтэл чинь нийт усныхын гадаргын усны нөөцийн 90 орчимд гадаргын усаар ус юм байна. Тэгвэл гадаргын ус нь усны гол хичээл нь хурд тунц гэж ингэж ойлголоо. Тэгэх юм бол дэлхийн уур амьсгал өөрчлөгдөөд хурд тунцны хэмжээ багасаад ах юм бол энэ гадаргын усны нөөц бол цаашдаа их олон жил ашиглахад бас л асуудал үүсэх юм боломжтой юм болов гэж зүгээр ингэ ойлгогдчихно л да. Тэгээ гүний усны нөөц нь 260 гаруй энэ ашиглагдаж байгаа орд нь ерөөсөө нийт нөөцийн 10% байна гэсэн үг байна тий.
Тэгэхээр ер нь Монгол орны энэ нөхцөл байгаль экологийн онцлогоос хамаарсан энэ нөхцөл байдал нь ирээдүйд одоо усны нөөцийг хомсдолд орох ийм боломж ер нь ямар үт юм бол тэр ашиглалт хэрэглээ талаас энэ монголчуудын одоогийн усны хэрэглээ, усны ашиглалт одоо ямар түвшинтэй хэдэн хувийг нь ашиглалтын усныхаа? Ер нь бол штэ энэ улс орнуудын энэ усны одоо өмнө ус ашиглах усны нөөцийн өмнө менежментийн өмнө тулгамдж байгаа нэг асуудал бол энд нэг бодиттой тэр нь бол уур амьсгалын одоо нөлөөлөл байна. Тэгэхээр зэрэг зарим орнууд бол уур амьсгалын энэ өөрчлөлтөд яаж одоо дасан зохицох вэ? Яаж энэ дээр ус хэрэглээ, усны нөөцийг зөв менежментийг явуулах вэ гэдэг дээр бодлого хүртэл боловсруулж байна. Тэгэхээр зэрэг дэлхийн улс орн саяхан юу боллоо л да. Солонгос улсад олон улсын усны форум боллоо. За тэгээ тэндээс харахад бол энэ уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөлөл бол одоо нэлээд хүчтэй. Хамгийн одоо тэр олон илтгэгч нарын илтгэлийн дунд одоо нэлээд голлох байр суурьтайгаар орж байгаа нь болохоор зэрэг үнэхээр одоо болгоомжлох одоо цаашид үнийг авч одоо үйл ажиллагаанд бодтойгоор одоо бодлого болгож оруулах хэрэгтэй юм байна гэсэн ийм санал одоо төрж ирсэн. Тэгээд ийм штэ. Манай улс чинь хангаан одоо бүстэй 250 мм жилд хурд хунд сунж байгаа. За говь руугаа тийш ингээ хандаад ингээд явах юм бол 25-аас 30 орчим мянга. За нэг 50 зарим газараа 50 мм. Ийм одоо юу гарч байгаа. Тэгээд ууршилт бол одоо үлэмж хэмжээний. Тэгэхээр зэрэг мэдээж гадаргын ус, газрын доорх ус хоёр бол хоорондоо хүн холбоотой. Өөрөөр хэлбэл одоо юугаа тэжээглээ. Тэгэхээр зэрэг энэ маань одоо тэр бодтой усны нөөцөнд нөлөөлнө л дөө. Зүгээр сүүлийн энэ бодтой гарч ирж байгаа энэ ашиглалтын явцад гарч ирж байгаа байдлаас харах юм бол газрын доорх усны түвшин доошилж байна. Тэгэхээр зэрэг энэ бол бас уур амьсгалын одоо дулаарлын гол одоо нөлөөлөл болж байна. Тэгэхээр зэрэг энэ бол бас ууж байгаа усны чанарын асуудал дээр бас нөлөөлөд ингэ явж байгаа. Тэгэхээр зэрэг энэ бүхэн маань яаж яах вэ? Зэрэг дэлхийн маань эргээд нөгөө усаа уур амьсгалын одоо дулаарлын нөлөөлөөс болоод ингээд татах ийм байдал руугаа орж байгаа учраас бид нар энэ дээр одоо тодорхой нэгэн одоо эрх зүйн хувьд нь ч гэсэн тийм ээ одоо арга хэмжээнүүдийг бол авах шаардлага болоод байна л гэсэн. Тэгэхээр сая ингэж штэ. Тэжээ тэргүүн Монгол орн ууршилт ихтэй. Хурд орж байгаа ууршилт хурд тунд соёр бол тэнцүү байгаад их юм бол баланслаа байгаад их байдал чинь. Тэжээ тэргүүн уур амьсгал дулаараад байгаатай холбоотой ууршилт нэмэгдээд байгаа гэсэн үг штэ. Орж байгаа хурд тундсны хэмжээг хэрвээ буураад байх юм бол ерөнхийдөө усны нөөцийн асуудал бол ер нь дэлхийн нийтээр хэцүү л асуудал байдал тулаад байна гэсэн үг байна тий. Сая чулуу яг доктор хэлээд байгаа ийм асуудал байна. Ер нь бол 2000 оноос хойш гэж яриа л д. Говийн бүс, зүүн бүс, тал эргэн бүс бол гадаргын ус бол тодорхой хэмжээгээр буурсан. За энэ юуны хувьд буурж ирэх бид бол усны тоо бүртгэл гэдэг юм 2003 онд анх хийлээ. За тэрнээс өмнө бол олон судалгааны дүнгууд байна. 2007 он хүртэл 10 он хүртэл бол дандаа буурч ирсэн. Нөгөө говьд хурд хунцаар дэжээгддэг. За ганц нэг хүний хаглаар гарч ирсэн булаг шанд нуур тойрмыг стооцох юм бол үндсэндээ хурд хунцаар дэжээгддэг булаг шандууд бол усгүй ус хатсан. За яг саяны хэлдэг жишээ үнэ. Ялангуяа манай энэ Төв Азийн цээжинд байгаа Монгол орнд бол уур амьсгалын өөрчлөлт дэлхийн бусад улсуудтай харьцуулахад бол илүү хурдтай явагдах. Одоо үзэгдэл ажиглагдах нэ гэсэн. Тэгэхээр бид нар хурд хунцаар дэжээгдээд жоохон голын гадаргын усыг хоримтлуулж авах асуудал бол ярих хэрэгтэй. За ингийн тул төр бол хамгийн эхлээд юу хийж чадах вэ гэдэг асуудлыг яриад үзэхээр бид энэ хязгааргүй нэмэгдээд байгаа хэрэглээг зохицуулах механизмууд хэрэгтэй болж байна. За нэгд бол хууль эрх зүйн орчин гэж ярьж байгаа. Хоёр дахь асуудал бол энэ усны үндсийн төлбөрийн асуудлыг ярих хэрэгтэй. Усны үндсийн төлбөрийн асуудлыг ярихгүй бол бид бол ер нь олон зуун жилийн туршид зөвхөн мал аж ахуй, за газар тариалан тодорхой жоохон хэсгийг бол унд ахуйтай хэрэгэлдэг ийм ард түмэн өөрсдөө нүүж явдаг, голоос голын хооронд нүүгөө явчихдаг ийм ард түмэн. За одоо бол бид дэлхийн чиг хандлагыг дагаад илүү суурин соёл иргэншилтэй болж байна. Ингэж ирэхээр зэрэг хүн амын төвлөрөл бий болно, энэ дэд бүтц бий болно, зайлшгүй усны нөөц хэрэглээ.
За байгаа усны нөөцийг хязгаарлаж зүй зохистой хүргэх үндсэн суур асуудал бол эдийн засгийн хөшүүрэх гэдэг асуудал болж байна. Ийм учраас 2012 онд байгаль орчны багц хуульд өөрчлөлт орсон. За энэ хуулийн дотор бол байгалийн үнээс ашигласны төлбөрийн тухай хуулийг бол бие даасан хууль болгож гаргасан. Тэгэхээр энэ усны үн цэнтэй холбоотой гарсан ганцхан хуулийн байгалийн үнээс ашигласны төлбөрийн тухай хуулийн дээр усны төлбөрийн тухай асуудал орж ирсэн юм тийм үү. Өөр үүнтэй холбогдуулан гарсан хуулийн хэрэгжүүлэлттэй холбогдсон гарсан бас журмуудад нэмэлт өөрчлөлт шинжилтээр нь орж байгаа юу? Орж байгаа. За. Яг нь ер нь бол нөгөө усыг эхлээд бид нар байгаль дээр байгаа бүтээгдэхүүн гэдгийнх нь хувьд одоо үнэлэх тийм юу хэрэгтэй байгаа. Одоо аргачлал гэдэг юм уу, загвар. За энийг бол 2009 онд усны салбарын эрдэмтэн судлаачид ерөөсөө Монгол орны бол усыг экологи эдийн засгийн хувьд бол үнэлгээтэй болгох ёстой гэдэг батлуулсан байдаг. За энэний дараа бол хамгийн том энэ усыг хэмнүүлэх зүй зохистой ашиглуулах том хууль бол ус бохирдуулалтын төлбөрийн тухай хууль. Ус бохирдуулалтын төлбөрийн тухай хууль бол өөрөө ашиглагчдад хамаатай зүйл болж байгаа. За байгалийн нөөцийн ашигласны төлбөр гэдэг бол өөрөө байгаль дээр энэ ус чинь өөрөө үнэтэй зүйлээ. За энийг ямар нэгэн техникийн юм уу эргэлтэнд оруулах юм бол төлбөр төлдөг байх хэрэгтэй гэдэг зарчим бий болсон. За яг үнийн хувьд бол иргэдчид гэдэг юм ашиглагчид хэрэглэгчид бол янз бүрийн ойлголттой. За. Бага үнэтэй байна, их үнэтэй байна, эсвэл огт үнэгүй байна гэдэг яриад байгаа. Бид бол шууд Монгол орнд байгаа ус бол бага үнэтэй байна гэд их болоод нэмж байгаа асуудал бас биш. Энэ өөрөө байгаль дээр байж байгаа нөхөн сэргээх боломжн төр за экологийн хувьд дороотж байгаа ингэж үзэгдэж байна. Энийг нөхөн сэргээхэд гэдэг юм уу энийг эргэлтэнд оруулаад зүй зохистой авч явахад бол ийм хэмжээний үнэтэй байх юм бол зүй зохистой хэрэглэе гэж үзэх юм байна гэж судлаачид бодож үзэж байгаа. Яг энэ үндсэнд нь тулгуурлаад бид өнөөдрийн байдлаар хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиар хамгийн доод үнэлгээгээр нь явж байгаа. Ерөөсөө экологи эдийн засгийн үнэлгээнийхээ 10%-аар үйлдвэрлэл үйлчилгээч гэдэг юм. Газрын доороос бол 20% гэж ингэж шатлалтаа тогтоож явж байгаа. За энэ зүгээр хамгийн том өнөөдөр ярьж байгаа сэдвийн гол асуудал нь юу гэвэл энэ өөрөө үн цэнтэй зүйл байна гэдгийг бид нар биеэрээ мэдэрх хэрэгтэй. Тэгэхээр энэ усны үн гэсэн ойлголт гарч иж байна тий. Тэгэхээр сая та ингэж усны экологи эдийн засгийн үнэлгээ гэж ярьлаа тийм үү. Тэгэхээр үзэгчид ойлгомжтой болгох үүднээс усны экологийн үн, усны эдийн засгийн үн тийм ээ. Усны экологи эдийн засгийн үнэлгээ гэдээ болохоор яг гол ялгаануудыг нь яг ийм болохоор энэ нь байна гэдгийг гэрчлэн тайлбарлах. Ерөнхийдөө бол энд би нэг Монгол улсад усны үн бүрдэх тогтолцоо гэж үзүүлээ. Энэ тогтолцоо яаж хэрэгжиж байгаа талаар товчгоо ярих гэж бодож байна. Тэгэхээр үн гэдэг зүйл бол яг хэрэглэгчд яг биднэрт ингээд хүрж байгаа тэр зүйлийг бол бид нар үн гэж ойлгодог. Тэ зах зээлээс аливаа бараа бүтээгдэхүүнийг худалдаж авч байгаа тэр мөнгөн хэлбэрээр илэрхийлэгдсэн зүйлийг. Тэгэхээр яг Монгол улс өнөөгийн байдлаар Монгол улсын усны үн бүрдэх тогтолцоо нь бол хоёр шатлалаас бүрдэж байгаа. За нэг нь бол одоо макро түвшинд гэх юм уу да тий усны нөөц ашигласны төлбөр гэдэг одоо сая мөн хэрдэн дарга ярьлаа. За энэ хэлбэрээс бүрдэнэ. Микро түвшинд энэ нь бол яг эцсийн хэрэглэгчд орох тэр үн маань усны үйлчилгээний одоо төлбөр буюу одоо өөрөөр хэлбэл усны үн тариф гэж бид нэр яриад байдаг. За энэ одоо төвшөнд энэ зүйлээс бүрдэж байгаа юм. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо хэрэглэгчд яг эцэст бол хэрэгжилж байгаа хүндтэй хүрж байгаа тэр зүйл минь болохоор усны үйлчилгээний төлбөр хэлбэрээр энэ усны үн маань хүрээд байна шүү дээ. За ус ашиглагчийн тухайд бол усны нөөц ашигласны төлбөр гэдэг тэр хэлбэрээр ингээд хүрээд байгаа. Тэгвэл энэ дээр ингээ эхлээд усны нөөц ашигласны төлбөр тооцох үзүүлэлтүүдэд одоо ямар үзүүлэлтүүд орох вэ? Тийм ээ. Тэгээ эндээс эхлээд яриад хамгийн сүүлд нь усны үйлчилгээний төлбөр гэдэг ялгааг нь хэдүүлээ нэг гаргаад ойлгох тий. За тэгэхээр ерөнхийдөө бол усны үн гэдэг зүйл маань одоо энэ бүх зүйлийг багтаасан тийм том нэг цогц байх хэрэгтэй байх нь шүү дээ тий. За өнөөдөр бол хүн амын одоо унд ах ус бол төлбөрөөс чөлөөлөгдсөн байдаг. Тэгэхээр одоо бид нар бол хүн ам бол зүгээр ерөөсөө үйлчлэгнийхээ төлбөрийг л төлж байгаа гэсэн үг. За тэгэхээр усны нөөц яг усны үн маань өөрөө юунаас бүхэлдээ үн цэн маань те хэрэглэгчид турж байгаа эцсийн энэ үн маань юунаас бүрдсэн байх ёстой вэ гэдгийг одоо онлын үднэс гэх юм уу авч үзэх юм бол энэ маань ус хангамжийн төлбөр, за алдагдсан боломжийн өртөг, за байгаль орчны дам нөлөө, эдийн засгийн дам нөлөө гэсэн ийм зүйлсийг үнэлжээж усны бүхэл бүтэн цогц үн гарах ёстой болдог.
За тэгэхээр өнөөдөр бол яг хэрэглэгчдийн хэрэгжилж байгаа үнэ нь бол энэний хэсэг хэсгийн л хамарсан байгаа. За байгалийн нөөц ашигласны төлбөр гэдэг зүйл мань болохоор нөгөө эдийн засгийн дам нөлөө, байгаль орчны дам нөлөө алдагдсан боломжийг өртөх ч юм уу те. Энэ зүйлийг шингээх ёстой зүйл өнөөдөр бол бүрэн хэмжээгээр шингээж чадахгүй. Гэхдээ бид нар усны экологи эдийн засгийн үнэлгээ гэдэг зүйлийг тооцоолж гаргахдаа аль болох эдгээр зүйлийг бүгдийг багтаахыг оролдож одоо гаргасан ийм зүйл байгаа. Эрдэмтэн судлаачдын судалгаан дээрс тулгуурлаж тэгээд энэ экологи эдийн засгийн үнэлгээ дээрээ тулгуурлаад байгалийн нөөц ашигласны төлбөрийг зохих хувь хэмжээгээр нь тогтоож байгаа шүү дээ. Тэгэхээр энэ маань аль болох тэр одоо миний хэлээд байгаа одоо байгаль орчны дам нөлөө гэдэг нь одоо байгальд учруулж байгаа тэр ямар нэгэн нөлөөллүүдийг үнэлээд те одоо хохирлын арилгагч гэдэг юм уу те ингээд за цаана нь бол ямар зүйл шингэсэн байх хэрэгтэй гэдэм бэ гэхээр энэ усны нөөцийг одоо хамгаалахын төлөө ажиллаж байгаа гаргаж байгаа төрөөс гаргаж байгаа бүх зарлыг шингээсэн байх хэрэгтэй байдаг л да. Тэгэхээр энд та нарын одоо усны нөөц ашигласны төлбөр гэдэг дээр юу яаж байгаа штэ 29 сав газартаа хуваачсан. Тэгээд тэдгээрийн үнэлгээнд гадаргын болон газрын доорх усны үнэлгээнүүд нэг ялгаатай байж байгаа тийм. Тэгэхээр тэр ялгаатай тогтоож байгаагийн үндслэлийг нь би ингээд ойлгочлаа штэ. Одоо жишээлбэл гоён бүсэд гадаргын усын хангамж багтаа байдаг. Тэгээд тэр гүний ус нь өөрөө бүрлдэхтэй бас гадаргын ус тэр хойгоор бүс нутг тонц ихтэй бүс нутгуудыг бодвол удаан нөхөн сэргээгддэг. Экологийн тэр онцлог нөхцлөөс нь хамааруулаад энэ ялгаатайгаар үн тарифыг нь бол тогтоогоод өөрөөр хэлбэл ус өөрөө байгаль дээр яаж бий болж байгаа тэр бүх процессуудыг нь аль болох тооцож шингээсэн байдлаар оролцсон байгаа гэж ойлгож байна. Тийм үү? Тэгээ тийм учраас 29 сав газар дээр гадаргын усны үнэлгээ газрын доорх усны үнэлгээгээ тогтоосон байна. Тэгээд яг тухайн бүс нутгаар үйл ажиллагаа явуулж байгаа субъектүүд нөөц усыг ашигласан хэмжээгээрээ тоолуураараа тоолуургүй нормороо ус ашиглалтын норм гэж байгаа тийм ээ 1995 оны засгийн газрын 153 дугаар тогтоод энүүгээр төлбөрөө төлнө гэсэн үг. Ингэж ялгч байна. Норм дээр тулгуурлаж төлбөрөө төлнө тийм. Тэгвэл энэ усны нөөц энэ усны норм дүрм энэ шинжлэгдэж байгаа гэд би ингээд юу сонссон юм л да. Энийн одоо өөрчлөлтийн гол концепц нь одоо юу вэ? Энэ 1995 онд байгаль орчны сайдын 153 дугаар тушаал гарсан. За тэрүүгээр бол ус хэрэглээний төр норм гэдгийг бол боловсруулж ингээд бид нар мөрдсөн л да. За яг энэ бол тухайн үедээ бол бас яг шилжилтийн тэр нэг эдийн засгийн үед байсан учраас зарим нэгэн үйлчилгээнүүд бол хаагдсан тийм. Тэгээд ер нь голлох энэ үйлдвэрүүдийн нэгж бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд зарцуулах ус нь хэдийн хэмжээнд байдаг юм бэ? Энийг үндэсний хэмжээнд дотор авчирж ирж одоо гаргаж ингэж тавьсан. Одоо бол шинжлэх усан шалтгаан нөгөө нөхөө зэрэг тэрнээс хойш энэ үйлдвэрүүдийн үйлчилгээ үзүүлж байгаа тийм ээ үйлчилгээ эрхэлж байгаа энэ байгууллагуудын тоо бол нэмэгдсэн. Одоо бол манай үйлдвэрүүд ихт чинь олон 10-аар төрлүүд нэмэгдэж штэ тийм ээ. Тэгэхээр зэрэг тэр бүгд байгалийн одоо энэ үнэт баялаг болсон усыг хэрэглэх бүтээгдэхүүндээ шингээх тийм үү бүтээгдэхүүнийг боловсруулахад ашиглахад энэ хэрэглэж байгаа учраас хэдийн хэмжээний усны одоо энд хэрэглүүл зохистой юм бэ гэдгийг л энэ одоо ус хэрэглээний нормоор бид нар харуулж байгаа. Боловсруулж харуулж байгаа. За ус хэрэглээний норм гэдэг асуудал юунд ач холбогдолтой юм бэ гэдэг ингээд зэрэг бид нар шинээр нэг хот суурин газар байгуулъя л да тийм үү. Одоо хаан ч юм тийм ээ. Байгууллаа гэхэд нүгэд очлоо хэдин. Тэгэхээр тэнд чинь нийгэм байна да тийм үү. Сургууль байх ёстой. За нэг тулгуур үйлдвэрүүд байх ёстой. Тэгээд одоо үйлчилгээний газрууд байх ёстой тийм ээ. Энэ бүхнийг чинь бүгдээр ус хэрэглэгч. Тэгэхээр зэрэг энэ дээр хэдийн хэмжээний энэ суурин ус хэрэгтэй юм бэ гэдгийг одоо төлөвлөхөд энэ ус хэрэглээний норм бол нэг шаардлагатай юм болж байгаа. Дараагаар нь болохоор зэрэг үн тарифын зохицуултыг хийхэд бол бас гол асуудал байна. Гуравт нь болохоор зэрэг усны одоо нөөцийн менежментийн одоо төлөвөө боловсруулах энэ бол одоо хамгийн гол тооцоолол хийхэд гол баримтлал хийх сурвалж болж байгаа. Үүгээрээ бол ус хэрэглээний норм бол ач холбогдолтой. Тэгэхээр би Бацхтараас ингэж асуумаар байна л да. Улаанбаатар хотын тухайд
одоо 9 метр куб ус одоо хоногт хэрэглэгдээд идэх юм бэ тий. Үүний хідэн яг тухайн хүмүүсийн бүтээгдэхүүнд нь ч юм уу тийм ээ унд ахуйд нь зарцуулагдаад хідэн хаягдл ус болоод ингээд явж очдөг юм бэ. Тэгээд энэ ус ашиглагч ус хэрэглэгч гэсэн ийм ойлголтыг усны тухай хуулийн дээр бол салгаад өгсөн байгаа тийм үү. Тэгэхээр энэ талаар тийм ялгаатай ямар эдийн тоо үзүүлэлтүүд байна. Тэгэхээр ус угийн удирдах газар гэдэг нь ерөнхийдөө ус хангагч байгууллага. Энэ бол бас яг ашиглагч байгууллага биш. За яг хэрэглэгч бас биш. Энэ бол хангагч байгууллага. Тэгэхээр өнөөдөр одоо бид нийслэлийн иргэдтэй хоногтоо нэг 140-с 150 мянган метр куб цэвэр усыг хэрэглэгчтэй түгэж байгаа. За ер нь бол сүүлийн үеийн сулаачдын тооцоогоор ингээ үзэхэд за энэ гэр хорооллуудад байж байгаа худгууд, за энэ аж ахуйн нэгжүүдэд байгаа гүний худгууд ингээд ер нь том объемоор нь аваад үзвэл Улаанбаатар хотод нэг 300 гаруй мянган метр куб усыг өдөртөө хэрэглэж ийн гэсэн ийм тооцоо судалгаа байдаг. Тэгэхээр ус угийн удирдах газраас одоо энэ бас ус хангагчийн байгууллагуудаар гол үзүүлэлт байдаг нь хичнээнийг олборлоод тэгээд яг хэрэглэгчид хичнээнийг хэрэгжилж өгнө гэдэг нэг асуудал байна. Тэгэхээр энэ бол нөгөө усны алдагдал гэдэг асуудал маань энэ дээр орж ирдэг. Тэгэхээр өнөөдөр ус угийн удирдах газрын хувьд бол нэг 17% ийм усны алдагдaltaй байна. За ер нь бол энэ хөгжиж байгаа орнуудын төвшөнд ингээд аваад үзвэл ийм тоо бол бас нэг өндөр тоо бас биш. Тэгэхээр бид нар энэ 17% алдагдал гэдэг маань яаж алдагдаж байна гэхээр шугамшүүлжээгээрээ муутсан шугамшүүлжээгээрээ алдаж байна. За зарим нэг тохиолдолд бас хэрэглэгчид нэг хулгайн холболт гэсэн ойлголтууд бас байдаг. Одоо ямар ч шугам дээрээс шууд хулгаагаар холбоод авцсан. Гэх мэтчлэн ийм юугаа ингээд тооцоод үзвэл өнөөдөр тэр 160 мянган метр куб, 150 мянган метр кубыг олборлож байгаагийн нэг 17% нь бол бид нар усны алдагдлыг үзэж байгаа. Тэгэхдээ ер нь бол сүүлийн үед манай нийслэлийн хэрэглэгчид бас энэ усыг хэрэглэх дээрээ бол нэлээд ахиц гаргаж байгаа. Энэ бол сүүлийн үед бид нар энэ тоолоржуулалтын ажлыг сайн явуулсан. Тэгээд дээр нь одоо өнгөрсөн 7 сард бас усны үйлчилгээний үн тарифын асуудал тодорхой хэмжээгээр нэмэгдсэн. Энтэй ч уялдаад ер нь бол усны зөв зохистой хэрэглээ бол маш сайн явагдаж байна. Одоо ноднингийн яг мөн үетэй харьцуулахад л энэ жил 10 мянган метр кубээр хоногтой усны хэрэглээ багассан байна. Тэгэхээр одоо яг болоод эдийн засгийн тооцоололттой болоод ирэхээр тэгээд энэ улсуудын маань өөрсдийн ухамсар энэ усны үнцнийг мэдэрж байгаа энэ асуудал бол энэ мэдлэг их сайжирж байна гэсэн үг. Одоо энэ олон нийтийн мэдээллийн хэрэгслэр бол маш сайн энэ сурчлагынууд явагдаж байгаа. Аль болох усаа хэмнээ. Одоо наадзах нь манай үндэсний үйлдвэрлэгчид өнөөдөр усаа дахин эргүүлэн ашигладаг ийм систем рүү орж байна. Нодон ингээд тодорхой хэмжээний 10-20 мянгаар хэрэгэлдэг байсан бол энэ жил 3-4 мянга болтлоо буурсан. Ийм одоо нийтдээ Улаанбаатар хотод нэг 47 үйлдвэр аж ахуйн газрууд байгаа хэрэглээгээ боруулсан. За одоо тэрний томоохон жишээнүүд одоо манай нэвтрүүлэгт бас сууж байна. Энэ үйлдвэр аж ахуйн газрууд бол бас усаа дахин ашиглах ингээд усны хэрэглээ маань их зөв зохистой болж бидний одоо нөгөө усаа хэмнээ гэдэг асуудал руу орж байгаа. Өнөөдөр түрүү мөнгөний дарга эхлэхэд хэлсэн 90% нь гүний ус одоо өнөөдөр бид нэр хэрэглээнийхээ 90%-ыг гүний усаараа хангаад байдаг. Гэтэл нөгөө газар эсэргээр 90% нь гадаргын ус байгаад байдаг. Тийм учраас яг энэ тал дээр хүртэл одоо нийслэл бас бодлогоо энэ тал руу оруулж энэ гадаргын усыг аль болох хэрэглээнд ашиглах энэ тал руугаа бид нэр зайлшгүй явах юм болж байгаа. Энэ тэгвэл бүгдээрээ одоо энэ усыг эдийн засгийн эргэлтэд оруулаад ашиглаж байгаа нэг аж ахуйн нэгж байгууллагын очиж хийсэн сурвалжлагыг үзье. Эх орныхоо усны ирээдүйн төлөө шинжлэгдсэн Банаква. Манай компани бас дотроо усны хэмнэлтийн баг ажиллаулдаг байгаа. Жишээлбэл манайх энэ технологийн процесстэй хэрэгэлсэн эргэх осмосын буюу эро усныхаа
75% нь бүтээгдэхүүн үйлдвэрлэхдээ ашиглаад үлдэгдэл 25% нь бол хаягдл байгаа. Гэхдээ бид энэ үлдэгдэл 25%-га шууд хаялгүйгээд эргээд бид нар дахин ашиглалтын буюу хуримтлуулах танкнд аваад тэндээсээ дахин технологийн боловсруулалт хийгээд цаашаа дахиад үйлдвэрлэлийн процесстэй ашигладаг байгаа. Нэгдүгээр хэмнэлт нь энэ байгаа. Хоёрдугаарт нь болохоор тодорхой давтамжтайгаар бид нар эссэн болон нүүрсэн шүүлтүүрүүдээ ингээд ургуй болон шууд угаалт хийдэг байгаа. Ингээд эдгээр угаалтуудын дараа гарсан буюу цэвэршүүлээд шаардлага хангаж байгаа усыгаа мөн дахин бид нар дахин ашиглалтын танкнд авч тэгээд эргээд боловсруулаад дахин ашигладаг байгаа. Технологийн процессоос гарсан хаягдл уснуудаа бид нар ингээд цэвэршүүлэлтэд үзүүлээд стандартын шаардлага хангасан тохиолдолд дахин ингээд ашиглалтын танкнд аваад эргүүлж ашигладаг байгаа. Мөн 3 дугаарт нь бид нар хичээл угаагч гэдэг машин байгаа. Тэр машинаас гарсан эцсийн зайлтын ус буюу ерөөсөө ундаа савлахад яг бэлэн болсон тэр усыгаа шилээ угаасан усаа эргүүлээд авдар угаагчтай бас татаж эргүүлэн ашигладаг байгаа. Ингээд бид нар ингээд манай үйлдвэрт байдаг хэмнэлтийн баг маань аль болох усаа дахин яаж эргүүлж ашиглах уу, хэмнэх үү, байгалийн нөөцөө зохих ёстой зөв зүйтэй ашиглах уу гэдэг дээр ингээд байнга санаа тавьж ингэж ажилладаг юм аа. Эх орныхоо усны ирээдүйн төлөө шинжлэгдсэн Bonaqua. За баярлалаа. Ингээд би MCS Coca-Cola компани маркетингийн менежер Уран Бэлгээс танах одоо нэг тийм ээ усны талаар ямар одоо бодлого баримталж ажиллаж байна, ямар дэвшилтэт технологиудыг хэрэгжилж байна, тийм хичнээн метр куб усыг одоо хэмнэж байгаа вэ энэ дэвшилтэт технологиг суурилснараа. Ер нь бол манай бизнес бас их онцлогтой. Ус ундааны бизнес. Манай бүтээгдэхүүнүүдийн одоо 85-аас 100%-ыг нь бол ус эзэлдэг. Тэгэхээр бизнесийн үндэс бол ус байгаа. Тэгэхээр устай холбоотой энэ асуудал дээр MCS Coca-Cola компани асар их ач холбогдлыг өгч ажиллаж байгаа. За хийгдэж байгаа маш олон ажлууд байна те. Сая бичлэгээс харахад одоо усны хэмнэлтийн баг гэдэг үйлдвэр дотроо бид нар ус ашигладаг тэр цэгүүд дээр яаж одоо хэмнэлтийг үүсгэж болох вэ гэд. Жишээлх юм бол сая одоо тэр шил угаалтын эцсийн зайлалтын усыг авдар угаагч руугаа эргэл татаад ашигладаг гэж. Энэ бол нэг цагт бид нар 3 тонн усыг хэмнэх боломж үүсэж байгаа энэ технологиг одоо бид нар шинээр гаргаж ирснээр манай өөрсдөө багийнхан маань л одоо ингээд энийг бол хийж байгаа байхгүй. За тэнгууд одоо тэр эргэх осмосын шүүлтүүрээс гарч байгаа тэр хаягдж байгаа 25% усыг бас дахиж бид нар ашигласнаар ойролцоогоос 25 тонн усыг нэг хоногт бол бид нар бас хэмнэж байгаа. За энэ мэтчлэн. За хамгийн гол том бас ажил маань юу вэ гэхээр MCS Coca-Cola компани маань өөрөө дэлхийн Coca-Cola компани Монголд хадаа албан ёсны савлагч үйлдвэр. Тэгэхээр дэлхийн Coca-Cola компани өөрөө устай холбоотой асуудал дээр маш том болон маш олон амлалтуудыг өгсөн байж байгаа. Тэгэхээр усны их үүсвэрийг хамгаалах, нэгж бүтээгдэхүүн зарцуулж байгаа усныхаа хэмжээг багасгах, за байгалаас ямар хэмжээний цэвэрхэн ус авсан байна. Яг тийм усыг байгальд нь эргүүлнэ хайн гэсэн юм амлалтыг өгсөн байж байгаа. Тэгэхээр анх бид нар бол 2001 онд манай компани үүсгэн байгуулагдаж байхад 1 литр ундаа үйлдвэрлэхэд 5 литр усыг бол зарцуулж исэн. Одоо бол бид нар технологийн одоо шин шийдлүүдийг оруулж ирж байна. За мөн ус хэмнэх маш олон аргуудыг бид нар дэвшүүлж байна. Одоогийн байдлаар бол бид нар 1 литр ундаа үйлдвэрлэхэд дунджаар эхний одоо хагас жилийн байдлаар 2.5 литр усыг зарцуулж байгаа. Дэлхийн Coca-Cola-гийн зорилт бол 2020 он гэхэд 1 литр ундаа үйлдвэрлэхэд 1.2 литр усыг зарцуулна гэсэн юм зорилтыг тавин ажиллаж байгаа. Тэгэхээр энэ зорилтын хүрээнд өөрийнхөө одоо үйл ажиллагаа явуулж байгаа 200 гаруй улс оронд үйл ажиллагаа явуулж байгаа 900 орчим одоо манайх шиг үйлдвэрүүд байж байгаа. Энэ үйлдвэр болгоныг одоо үйлдвэрээс гарч байгаа хаягдл усыг цэвэршүүлдэг, энэ бохир ус цэвэршүүлэх байгууламжийг ашиглалтанд оруулахаар одоо ингэж амлалт өгөөд ажиллаж байгаа. За тэрний хүрээнд MCS Coca-Cola компани 2010 онд энэ бохир ус цэвэршүүлэх байгууламжийг одоо анх хэрэгжүүлж эхэлсэн. Тэгээ энэ жил яг манай үйлдвэрийн хүчин чадал нэмэгдсэн, шин шугам тавигдсан. Тэрнтэй холбоотойгоор анх 2010 онд 800 м3 усыг хоногт цэвэршүүлэх юм хүчин чадалтайгаар бид нар байгуулж ирсэн бол одоо нэг үйлдвэрийн хүчин чадал нэмэгдсэнтэй холбоотойгоор бас бохир ус цэвэршүүлэх байгууламжийнхаа хүчин чадлыг өргөдөх шаардлага гарсан. Тэгэхээр одоо бол бид нар хоногт 2000 м3 усыг цэвэршүүлдэг болгож хүчин чадлаа нэмэгдүүлж байгаа. Түүнээс гадна өмнө ашигладаг байсан одоо SPR гэдэг юм биологийн аргаар одоо цэвэрлдэг энэ технологи бид нар шинжилээд сүүлийн үеийн технологи болоход MBR гэдэг мембран шүүлтүүрээс шүүдэг. Өмнөх технологиос 100 дахин илүү бас юм наривчлалын сайтаагаар ингээд шүүдэг юм шинэ технологи тийм оруулж ирсэн байж байгаа. Тэгэхээр эндээс гарч ирсэн усаа цэвэршүүлж гарч ирсэн ус маань бол
одоо бид нар маш олон байдлаар эргэж ашиглаж болно. Ногоон хүлэмжээ урслах тий машин, техник угаах тий гэх мэтлэнгээр бид нар ашиглаж болно. Тэгэхээр бид нар бол энэ оны 3 дугаар улиралд бол одоо бүрэн ашиглалтанд оруулахаас төлөвлөж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ саарл усыг танах одоо ямар газруудтай гэрээ хийгээд өгөхөр одоо юм бэлэр төлөвлөд байна. Бид нар захирагчийн ажлын албаны одоо экологийн хөгжлийн асуудал хариуцсан орлогч даргатай холбогдож утсан. Тэгээ ер нь бол нийслэлийн ногоон байгууламжийг услахад бол манай үйлдвэрээс гарч байгаа энэ усыг эргүүлээд ашиглахад одоо боломж байна уу гэдэг асуудлаар биднээс холбогдож утсан. Тэгээ гарч ирж байгаа усаа биднээс ус уг удирдах газрын төв лаборатори, тусны төв лаборатори шинжилүүлээд 17 үзүүлэлт дээр бас шинжилүүлж утсан. Тэгээд эцсийн дүгнэлт нь бол ногоон байгууламжийг услахад бол одоо татгал зас үлгүй гэсэн юм албан бичиг бид нар хүлээж авсан. Тэгээ яг бүрэн ашиглалтанд ороод ингэсэн тохиолдолд бол ер нь юу таагаар бол баримжаа таагаар бол нэг өдөрт бол 400 орчим тонн усыг нийслэлийн ногоон байгууламжийг урьдчилахад бол зарцуулдаг юм байлээ. Тэгэхээр манай үйлдвэр бол 2000 тонн метр куб усыг тийм гаргах юм бүр хүчин чадалтай тийм. Тэгэхээр Улаанбаатар хотын нийт одоо ногоон байгууламжийг бол бүрэн услах юм боломжтой тийм. Тэгэхээр бас энэ хэлгээд MCS Coca-Cola компани одоо боловсруулаад цэвэрлэгдсэн байгаа 2000 метр куб усыг бусад сонирхож байгаа иргэн аж ахуйн нэгж байгууллагууд бас авч ашиглаж болох нэ гэж ингэж ойлголоо. Тий. За баярлалаа. За тэгээд энэ бид нар ингэж ярьж байгаа шүү дээ. Усны үн цэн гэсэн асуудлыг ярихдаа усны үн бүрдэх тогтолцоо нь усны нөөц ашигласны төлбөр, тэгээд усны үйлчилгээний төлбөр гэсэн хоёр хэсгээс бүрдэж байгаа. Тий. Энэ лөгөө би ахиа буцаад ормоор юм л да. Тий. Би мөнх эрдэнэ даргаас ингэж асуумаар байна. Энэ усын хэмжээнд усны нөөц ашигласны төлбөрт одоо хэд орчим төгрөг төвлөрдөм болоо. Тэгээд нэг урт нэртэй хууль байдаг шүү дээ. Тийм ээ. Байгалийн нөөц ашигласны төлбөрөөс байгаль орчныг нөхөн сэргээхэд зарцуулах хувь хэмжээний тухай хууль гэдэг энэ хууль байдаг. Тэгээ усны нөөц ашигласны төлбөрийн 35% буцаагаад нөхөн сэргээхэд зарцуулахаар тэр хуулийн дээр бол 55 болсон тий. Тэгэхээр ингээд заагдсан байгаа. Энэ одоо яг энэ байдлаараа зарцуулагддгүү. За усны төлбөр ер нь бол 2005 оноос хойш авч эхэлсэн. Ус аршаа хэсгийн төлбөрийн тухай хууль гэж байна. За тухайн үед бол ер нь янз бүр хамгийн их төлбөр төлж байсан чинь Төв аймаг багч. Яадаг байсан гэвэл нөгөө алтны үйлдвэрлэл эрхлэгчид маш их байсан. Тэгээд бид нар бол шууд гадаргын уснаас ашиглаад бүтээгдэхүүн авдаг тэнгуут нь за та нар ийм ус ашиглаж байгаа юм төлбөр төлж явчихдаг. Одоо бол илүү боловсронгуй болоод үйлдвэрлэл үйлчлэгэнд хэрэглэж байгаа бүх усыг төлбөртэй болгочихж байгаа. Тэгэхээр ер нь дунджаар бол жилд нэг 2.5-аас 5 орчим тэрбум төгрөг 2005-аас 2012 орчим он хүртэл төлөгдсөн байдаг жилд. Жилд 2.5 тэрбумаас 5 тэрбум төгрөг. За 12 онд нөгөө байгалийн нөөцийн ашигласны төлбөрийн тухай хууль батлагдаж гараад дагаж гарах журмууд нь гараад 13 онд 39 тэрбум төгрөг. За ойролцоогоор 40 орчим тэрбум төгрөг төсөвт орсон байна. Тэгэхээр энэ бол үндсэндээ юг харуулж байна гэхээр ер нь бол усны салбар бол эдийн засгийн том салбар бол мөн байна гэдгээр. Хоёрдугаар энэ төлбөр төлж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд бол энэ 40 тэрбумыг бүрдүүлж байгаа нь бол нийт ус хэрэглэгч ашиглагчдын бол 40 орчим хувь нь байдаг. Бид тэр 60% яагаад төлбөр төлөгч биш байгаад олдохгүй байгаад байна гэдэг асуудлыг ярихаар ер нь бол бид 2005 оноос хойш усны хэрэглээ бол 2 дахин нэмэгдсэн байна. За яагаад 2 дахин нэмэгдэж байна гэхээр нэг 150-аас 180 сая шов метр ус жилдээ хэрэглээд байсан байна. Үйлдвэр үйлчлэгийн дахин хэрэглээ хасчихж байгаа. Одоо бол нэг 320 орчим сая шов метр ус жилдээ хэрэглэж байна. Тэгэхээр энэ хэрэглэж байгаа хэрэглэгчд хаана байна гэхээр нөгөө говийн бүсэд нэгдэж байгаа том төслүүд, за эрчим хүчний дулааны томоохон үйлдвэрүүд, за нөгөө одоо Монголын ганц тэжээдэг гэж ярьдаг байсан Эрдэнэт үйлдвэр гэдэг ч юм уу. За Борого болж гэдэг мөрөд явчих. Одоо энэ дээр нэмэгдээд юу болж ийм гэхээр бид ерөөсөө бүх ус ашиглаж ашиг олж бизнес хийдэг энэ байгууллагууд бол ус ашиглагч болдог усны хуулиар. За зүгээр усыг амьдралынхаа хэрэглээд явж байгаа хэсэг нь бол хэрэглэгч болно. Одоо жишээлбэл хөдөөж авах сургууль хэрэглэгч үү? Хэрэглэгч. Ерөөсөө бүх төрлийн боловсролын байгууллага, эрүүл мэндийн байгууллагууд бол хэрэглэгч. Яг гэвэл эдгээр усыг ашиглаж ашиг болдоггүй. Тэгэхээр усыг эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах ашиг болоод түрүүний хэлээд байгаа тэр 60% бид нар хаанаас олж авах хэрэгтэй вэ гэж. Одоо тэгэхээр эргээд бид нар бүр детальны юм руу орж хайх хэрэгтэй болж байгаа. Орон сууцны подвал дотор
үйлдвэр үйлчлэгээ эрхлээд яваад байх юм бол ус ашиглуулах дүгнэлтээ гаргаад энэ нийслэлийн төсөв мөнгөний төлөө. Яагаад тэгж хэлж ийм тэгэхээр төсвийн тухай хууль 2013 оноос эхэлж мөрөгдөгтөө усны төлбөрийн бүх орлого орон нутагт төлөрнө гэж заасан. Аймаг суманд. Тэгэхээр одоо эргээд энийг зүй зохистой яг энэ усыг нөөцийг нөхөн сэргээх тоног төхөөрөмжийг шинжилэн сайжруулах, судлах энэ үйл ажиллагаанд хөрөнгө оруулалт хэрэгтэй. Гэтэл энэ салбар нь өөрөө ийм хэмжээний хөрөнгийг босгоод байдаг. Салбар нь цаашаа хөгжих гэхээр хөрөнгө оруулалт байхгүй гэж болохгүй гэдэг. Байгалийн нөөцийн төлбөрийн орлогыг бүрдүүлэх, зарцуулах, тайлбарлах журам гэж засгийн газрын хавар баталсан. Энэ хавар баталсан. За энэ 43 тоо тогтоолоор. Энэ тогтоолд юу гэж заасан гэхээр усны нөөцөөс олж байгаа орлогын 55-аас доошгүй тухайн усны сан ашиглаж байгаа газруудаа нөхөн сэргээх, хамгаалах, одоо чанарыг судлах, сайжруулах, технологийн шинжилт зарцуулаа гэж зааж өгсөн. Тэгэхгүй бол усны нөөцийн төлбөрөөс том орлого олдог аймагуд за байгаль орчин хамгаалах үйл ажиллагаанд зарцуулна гэж нэртэй зам тавьсан тохиолдол байдаг. За овоо тагчээсэн тохиолдлууд бий. Тэгээ яг асуугаар их марзан юм ярьдаг юм. Яагаад одоо байгаль хамгаалах ажиллагаанд зарцуулах мөнгнөөс овоо тагчаанг хур оруулна гэдэг энэ бол төрийн үйл ажиллагаа биш л дээ. Тэгэхээр бид бол зайлшгүй журамлаад энэний хүрээнд энийг зарцуулаарай гэж. Энэ цаана юуг харуулж байна гэвэл энэ усны салбарт шинэ техник, технологи оруулж ирэх бизнесүүдийг дэмжих хэрэгтэй. Ялангуяа усны чанарыг сайжруулах, цэвэршүүлэх тоног төхөөрөмжтөр бол орлогын ялгамтраас бид чөлөөлж гисэн. Одоо ус бохирдуул бохир ус цэвэрлэдэг байгууламж, тэрийг судал шинжилдэг тоног төхөөрөмж байх юм бол оруулаад ир. Энэ нь бол өөрөө тодорхой хэмжээний дотроос хөнгөлөлт гэсэн. Энэ бол төрөөс үзүүлж байгаа тодорхой хэмжээний хөнгөлөлт нь байна. За ингээд үнийг их олон юмтай холбоод цаашаа явахаар ер нь бол сая манай энэ MCS Coca-Cola компани жишээ гарч байна шүү дээ. Компани өөрт нь нийгмийн хариуцлага бий болоод би хэмнэх хэвээр хамгаалах хэвээр байна гэдгийнхаа нөгөө талд нь бид ашигтай ажиллахын тулд хэмнэх хэвээр байна гэдэг бодлого бий болж байна. Гол ерөөсөө эдийн засгийн ашиглаж байгаа хөшүүргүүд нь энэ л болж таарч байна л да. Тэгэхээр эрхцэн орчинд боловсронгуй болоод эрхцэн орчин дээр эдийн засгийн хөшүүргийг хэрэглээд ирэхээр тэгэхээр тэр нь байгальдаач ашигтай, тухайн аж ахуйн нэгж байгууллагадаач ашигтай болох. Ер нь бол яг ингэж л эхэлдэг. Одоо манай Монгол оронд чинь иргэний байгууллагууд асар их хүчтэй бий боллоо шүү дээ 2003-4 оны үед. За энэ байгууллагуудын бий болж байгаа нь өөрөө бол нийгмийн шаардлага байж. Ерөөсөө энэ чинь уул ус гол орогтойгоо буруу харьцаад байгаа нөхдүүдийг бол цэгцлэг цаг болж байгаа гэж бий болж гарч ирж байгаа. За энэ түүхэн шалтгааны араас залгаад хэмнэлт гэдэг зүйл бий болох хэрэгтэй. Гэтэл хэмнэлт гэдэг зүйл байхгүйгээр зүй зохистой ашиглалт гэдэг зүйл байдаггүй. За нөгөө сая ус уугийн удирдах газрын уцаг даргын ярианд гарч ийн те шугамын алдагдал хулгай хийдэг нөхдүүд байдаг. 17 байж тийм. Энэ нөхдүүдийг барьж аваад одоо хариуцлага тооцъё гэдэг юм уу эн чинь ерөөсөө нөхөр минь ингэж болохгүй шүү гэдэг гол хязгаарлалт бол өөрөө төлбөрийн асуудал болж байна. Эн чинь үнэтэй байгаа юм байна шүү. Одоо бид бол яаж юм гэхээр хэцэнгуй эдийн засаг маань сайжраад технологи өндөр хөгжөөд эхлэх юм бол төлбөрийн одоо би түрүү хэлсэн хамгийн доод хуваар нь би тооцсон байгаа шүү дээ. Цааш нь ахаад шатлан өсөх замаар нэмэх боломж бас бий. Энэ юун дээр харагдах вэ гэхээр том үйлдвэрүүд бол цаашдаа усны хэрэглээнүүд дандаа буургаар болж байна. Бүгд хаягдлын сантаа болоод тэндээс эргүүлж ашиглаж байна. Эргүүлж ашиглаж байгаа усны дотор бол за яг бүтээгдэхүүн шингээд алдагдаж байгаа нэг хэсэг ус, ууршилтаар алдагдаж байгаа хэсэг ус, шингэж алдаж байгаа хэсэг ус байна. Бусдын бүгдийг эргүүлэх боломж бол байна. Эргүүлэх боломж байгаа. Бүх салбарт байна. Хэрвээ ингэж эхлэх юм бол тэр салбаруудаас бид нэр усны төлбөр нэгтгэ болж байгаа. Яг л эдгээр чинь ашигласнаа эргүүлж ашиглаад алдагдaltaа төлбөрөө төлөөл явчихж байгаа. Компанидаж ашигтай манай усны нөөцөж одоо хэмнэлттэй ийм зүйл рүү явж байна. Тэгэхээр энэ жишээлбэл сая ингэж ярьлаа шүү дээ тийм ээ усны төлбөрөөс орж ирж байгаа ингээд 2.5 тэрбумаас 40 тэрбум болтлоо ингээд өссөн байна шүү дээ. Тэгтэл чи одоо энэ шинжилж байгаа энэ 153 дугаар тогтоолын шинжилтээр одоо жишээлбэл ингэж 1 метр куб шорог буудаад тэр алтыг гэдэг гравитацийн аргаар ялгаж авахад 4.1 метр куб бас хэрэглэнэ гэд тэр хуучин тэр тогтоол дээр байж байгаа тий. Тэгвэл одоо яг энэ 4.1 метр куб гэдэг нь технологийн шинжилтээс хамаарат ялгаатай болох уу? Эсвэл энэ тоо энэ усны хэмжээ нь өсөх үү? Усны хэрэглээний норм нь өөрөөр хэлбэл ямар байх вэ? Тэгээ үнэлгээ нь бас өсөх үү? Тий, одоо жишээлбэл бид нэр ийм байхгүй. 1 одоо метр куб илсэн шүү дээ. Одоо алтан дээр ярьж хахад энэ алтан дээр ярьж хахад 4.1 байсан тийм үү? 1 метр куб усыг энэ бол ямар тохиолдол байгаа зэрэг биднэрт тухайн үед 95 оны технологи бол
буудлага л байсан. Ингээ Усан буугаар бууддаг тийм ээ. А гэтэл одоо болохоор зэрэггүй шүү дээ тийм ээ. Уусах арга байж байна тийм ээ. Далд уурхаг ашиглаж байна тийм үү. А тэгэхээр зэрэг энэ аргуудад нь тохирсон хэрэглээнийх нь нормууд нь өөр болоод явчихж байгаа. Тэгэхээр зэрэг хувилбаруутай болсон. Баяжуулалтан дээр одоо гэхэд л бас тийм ээ. Ямар аргаар баяжуулж байгаа юм тийм ээ. Гравитац арга юм уу? Шоо одоо өөр ямар арга энэ флотаци арга юм уу? Энэ бүгдийг дээр нь 10 тусуур дээр нь хэрэглээ нь өөр байдаг учраас ус хэрэглээнийх нь энэ хэрэглээг нь бол энэ дээр одоо бараг доормчлогдоод ингээд өгчөж байгаа юм. Гэхдээ бид нэр бол энэ ус хэрэглээний нормыг боловсруулахдаа зөвхөн одоо бид нэр энэ дээр бол шинжилгээ ухаан технологийн их сургуулийн ер нь салбар болгоны тэргүүлэх эрдэмтэд оролцсон. Тэгээд энэ бол нэлээд сайн одоо дөрвтэй болсон гэж би бас энд бол сэтгэл хангалуун байдаг. Тийм бол батлагдаг байгаа. Тий, одоо батлагдаг. Одоо энэ бол хилцэх явцдаа бол ингээд хилцэгдэх явцдаа бол ингээд орох байх ийм юу байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээр чинь гарч ирж байгаа арга технологи сүүлийн үеийн технологиудтайгаа энэ ус хэрэглээнийх нь юу холбогдоод явчихж байгаа учраас л энэ бол бас нэг тийм шинэлэг юм уу? Тийм сайн тийм хэрэглээ боллоо гэж би тийм. За баярлалаа. Тэгээ би Бацагтаргаас ахид нэг асуулт асуугаад энэ усны алдагдал жишээлбэл 17% та танах ус хангамжийн байгууллага гэж байгаа шүү дээ. Усны мэдээллийн сан одоо энэ дитгшний худаг байна. Тийм ээ. Ингээ нэгдсэн тоолууртай газрууд бол тоолуурынхаа юугаар мөнгө төлчт юм байна. Орлого бүрдээд ороод ирд юм байна. Огт тоолуургүй айлуудын хашаан зөндөө худгууд байдаг. Тэгэхээр энэ худгуудын тооллого бүртгэл гэж юм байдаг юм уу? Тэгээд энэ алдагдлыг зөвхөн одоо юунаас болоод ингээ голдоо алдагдаад байдیں۔ Тэгээ энэ алдагдлыг бууруулчих юм бол бас ахиад усны төлбөрийн орлого нэмэгдэх юм боломжтой байна гэж хараад байна. Энэ бол бас нэг яг зөвхөн нэг байгууллагын асуудал л да. Энэ ус угийн удирдах газар буюу одоо нийслэлийн ус хангамжийн байгууллага. За яг өөрөө чи хэлдэг энэ гэр хорооллууд байж байгаа энэ худгууд, хувийн гүний худгууд энэ бол одоо нийслэлийн ногоо хөгжлийн газар, за байгаль орчин ногоо хөгжлийн газар, за цаашлаа бүр нөгөө туулгалын сав газрын захиргаа гэдэг эднэрт харьяалагдаад явна. Яг ус угийн удирдах газар дээрээ бол энэ гэр хорооллын юунууд худгууд харьяалагдахгүй зөвхөн төвлөрсөн шугам шүлжээний л асуудал яригддаг. Энэ л хамаарагддаг. Тэгвэл энэ танад бол хамаарагдана тийм усны мониторингийн тооллого энтэй холбоотой. Тийм, ер нь худгийн тооллогууд бол Улаанбаатар хотод туулгалын сав газрын захиргаанаас хийгдсэн. Хийгдэхдээ яг хөхөр одоо ерөөсөө бидний бол гол барьж байгаа чухал ажлын нэг хэсэг нь бол энэ тоолоржуулах ажил. Төвлөрсөн шугамд холбогдсон одоо хэрэглэгч, ашиглагчд бол ихэнх нь тоолортой болсон. Бараг 100 орчим хувь гэж байгаа. Бие даасан их усртай байгууллагуудын хувьд энэ хүндрэлтэй байж байгаа. Одоо жишээ нөгөө элс хайраг, шороо олборлдог компаниуд байна, алтны компаниуд байна, гадаргын ус ашигладаг компаниуд дээр тоолоржуулах ажлыг одоо эхэлсэн явж байна. Эднэрт бол тоолоржуулах нөхцөл өөрөө нэгдүгээр шууд газрын гүнээс цооног өрөмдөө тэн дээр монтажлаад ус авахгаас арай өөр байна. Тэгэхээр бид нар нэгдүгээр тусаа хуримтлуулж оруулж ирээд тодорхой хэмжээний шугам сүлжээгээр дамжуулж яг ашиглалтын цэг хүрэхэд тоолорыг тавих уугүй юу гэдэг асуудлаас эхлээд арай нэг шат илүү ажил хийх болоод байна. Тэгвэл тоолоржуулах ажлыг бол ер нь бид 2015 оны сүүлэхэд бол ер нь 100% дуусгана гэдэг зорилготой байна. Энд дээр би нэг юм зүйл гайхаад байгаа юм л да. Хүлээж авах сургууль сүүлийн үед байнга өдөр болго усан тасардаг болсон. Тэгээ яасан бэ гэхээр Улаанбаатар хотын тэр усны юутай нэгдсэн сүлжээнд холбогдоогүй гэж ингэж ойлгосон. Тэгээ яасан гэхээр хуучин одоо хүлээж авах сургуулийн усаа хангадаг байсан тэр гүний удаг нэг 40-60 м орчмоос ингээ усаа татаад аваад одоо тэр 12,000 оюутны хэрэгцээг хангаад байдаг гэсэн бол цааталт нь маш олон ингээ орон сууцны хорооллууд гараад нөгөөдөл нь ингээ доошо 100 м 200 м хүртэл гүн худгууд өрөмдөө тэрүүгээрээ ноцоосоо татаад өөртөө эргэлтэнд оруулахаар тэр дээр нь байж байгаа тэр хэрэглэгч болохоор усан тасардаг болсон юм уу гэж би ойлгосон ш. Одоо бүр гаднаа 0-той барьж байгаа тий. Тэгэхээр энэ хизээ ингээд нэг юунд холбогдох юм болоо. Тэгээд энэ тэр орон сууцны газрууд зөвшөөрлөө авахтаа өөртөө тэр усныхаа нөөцийг тооцоолоод тэг мэрэгжлийн байгууллага танаа байгаль орчин ноо хөгжлийн яамнаас зөвшөөрлөө аваад тэсний дараа энэ орон сууцнууд усын комист хүлээл өгсөн байх ёстой байхаа гэж би ойлгож байна. Гэтэл энэ асуудлыг ямар түвшинд дэд юм болоо? Энэ усны нөөц алдагдал гэсэнтэй холбоотой бас ийм зүйлүүд тийм ээ байгаа юу гэж гайхаж байна л та. Тий, ер нь альва
тийм суурин газрыгч гэдэг юм уу түрүүн чулуун хий доктор ярианд гарсан шүү дээ. Зайлшгүй эхлээд бид нөөц тулгуурласан бодлого явуулах хэрэгтэй юм. Одоо хэлж штэ шинэ барилга баригдангууд хуучин байсан барилгын нь худгаар ус ирэхэ болчлоо гэдэг. Магадгүй тэр доор нь арай илүү хэрэглээтэй байгаа тэр хоёр нэг судал дээр гэдэг юм уу нэг орд дээр таарсан болвол доотлогын хэрэглэгчийг авах юм бол төвшин буурна. Тэгэхээр тэр чинь нэг ноцоосоо тавьсан хэмжээтэй тэргээрээ болоод ус хангахгүй байж болно. Янз бүрийн шалтгаанууд бий. Гол асуудал нь юунд байна гэвэл тэр хоёрыг зэрэг тэнд байж болох уугүй юу гэдэг асуудал нь өөрөө хуулийн өрөөнд шийдэгдэх ёстой байсан. Тэр нь юу гэхээр Монгол орн бол усныхаа нөөц тулгуурласан менежмент хийх ёстой гэд бид улсын усны нөөцийн нэгдсэн менежментийн төлөвлөгөөг баталсан. Энэ юг хэлдэг бол байгаа нөөцтэй тааруулж бүх юмаа хий гэсэн. Байхгүй юмн дээр аваачаад 3-4-өөр нь барай хийчдэг. Тэгээ анх болж исэн болохоо болоод 3-4 хэрэглэгч юучгүй болж хоцрох ийм аюултай байдаг зүйл. Тэгэхээр энийг бид хийхин тулд л энэ нөөц тулгуурласан менежмент хий гэдэг юм ярьж. За одоо нэгэнт асуудал ийм болоод эхэлж байгаа бол нөгөө ус сангамжийн их үүсвэр гэдэг юм ярих хэрэгтэй. Тэгээ бид бол нөгөө газрын гүний усаас зөндөө авлаа. Одоо болио. Жох амраая энэ газрын дорх усаа. Энэ нөхөн сэлбүүдэд байгаа усаа хоримтлуулж авъя гэж туул усан зохицлбарыг концессийн жагсаалтад оруулаад ажлын хэсэг байгуулад явж. Тэгэхээр эндээс шийдэгдэх юм бол одоо тэр байгаа мó хөдөө аж ахуйн сургуулийн тэнд байгаа мó хаана байгаа ийм усаар хомсдоод хэрэглэн хүрэхгүй байгаа ийм газруудыг хангах боломжтой. Боломжтой. Гадраг усын хэрэглэсэн тохиолдолд бас боломжтой. За гэрлээд доктор. Би усны алдагдал болоод тоолорчлтын тал дээр хэд хэдэн зүйлийг нэмж хэлье гэж бодож байна. За тэгэхээр энд бол 17% ус гэдэг чинь ганцхан Улаанбаатар хотын бүрэн хэмжээний алдагдал биш. Энэ бол зөвхөн ус угийн удирдах газрын алдагдал. Тэгэхээр Улаанбаатар хотын ус хангамж чинь хоёр шатлалтай явагдаад байгаа. Ус угийн удирдах газар маань одоо түгээдэг одоо ханган нийлүүлэгч байгууллагуудаа усаа өгдөг. Тэгэхээр одоо бидний хэлж заншсанаар бол орон сууц нийтийн аж ахуй удирдах газрууд гэж байдаг. Тэгвэл энэ орон сууц нийтийн аж ахуй удирдах газрууд маань бас шугам хоолоогоор цаашаа айл өрх хүн амд ингээд хэрэглэгчдэд ус түгэж байгаа. Тэгвэл энэ устан дээр бас алдагдал хүлээдэг юм аа. Тэр алдагдал нь бараг 20% хүрдэг. Тэгэхээр яг зөвхөн Улаанбаатар хот дээр аваад үзэхээр 37% хүртэл бараг 40 хүртэл хувийн одоо алдагдал хүлээдэг байна шүү дээ уснаас. За тэгэхээр ингээд энэ алдагдал бас юунаас болоод идэв юм бэ гэхээр те яг энэ ус ханган нийлүүлж байгаа байгууллага гэдэг маань эцсийн эцэст энэ усны нөөцийг хамгаалах, зүй зохистой хэрэглэх нэг түлхүүр хүчин зүйлсийг одоо бүрдүүлж байгаа байгууллагууд шүү дээ тий. Гэтэл энэ байгууллагуудын одоо шугам хоолой нь маш их хуучирсан байдаг тий. Зүгээр Улаанбаатар хотын хувьд аваад үзэхэд тий 5 шарын тэнд гэхэд алдагдал нь бараг 20-30% хүрсэн байх жишээтэй. Сүүлийн үед баригдаж байгаа шинэ байшингууд бол алдагдал байхгүй байх жишээтэй тий. Тэгэхээр энэ маань юг өгүүлээд байна вэ гэвэл энэ одоо усаар ханган нийлүүлж байгаа энэ чухал байгууллагуудын одоо технологи нь хуучраад тэр тоног төхөөрөмж одоо тэр шугам хоолой нь хуучирчаар алдагдал үүсээд байна. Тэгээд ингээд энэ алдагдал үүсгээр ингээд зөвхөн үн тарифыг ингээд нэмснээр бид нар асуудлыг бас шийдэж чадахгүй байгаа. Тэгэхээр технологийн шинжилэл хийх хэрэгтэй болно. Тэгэхээр энэ салбарт бас энэ ингээд хүрэж байгаа байгууллагуудад зохих хэмжээний одоо анхаарал хандуулах шаардлагатай болж байгаа хгүй төр засгаас те энэ шугам хоолойгийн солихын нэтрэг гэдэг асуудал дээр. За тэгэхээр бас нэг зүйлийг хэлэхэд одоо мөнх эрдэм дарга усны нөөц ашиглалтын төлбөрөөс 40 шахан тэрбум төгрөг цугладаг болсон байна өнөөдөр. Тэгвэл энэ нөгөө талын би хэлээдсэн шүү дээ усны үйлчилгээний төлбөр гэж ярьдаг. За улсын хэмжээнд усны үйлчилгээний төлбөрөөс бол нэг 100 тэрбум орчим төгрөг цугладгийн. Тэгээд эргээд энэ 100 тэрбум төгрөгд юунд зарцуулагддаг юм бэ гэхээр зүгээр л ерөөсөө шинжилэл ерөөсөө хийж чадах тийм фонд байдаггүй. Энэ усны төлбөрт маань зөвхөн одоо ажилчдын цалин тэгээд энд цахилгаан тоног төхөөрөмж одоо тэр нэг бодит гарч байгаа нэг зардлууд нь шингэж чаддаг, бус нь чаддаггүй. Эргээд ингээд эндээс би юу хэлэх гээд байгаа юм гэхээр энэ бүх усны салбар гэсэн одоо энэ усны үйлчилгээ гэсэн энэ зүйл бол ингээд цогц болж тэ төрөөс энэ бүхнийг одоо хооронд нь уялдуулах шаардлага гараад байна шүү дээ. Нэг талаас одоо тэнд усны нөөц ашигласны төлбөрөөс ингээд зөх хэмжээний мөнгө цуглаад тэгсэн мөртлөө тэрийг технологи одоо энэ юунд шинжилгээ зарцуулагдана гэсэн мөртлөө тэр нь хүрэхгүй байгаа байхгүй тий. Нөгөө талаас ингээд ханган нийлүүлэгч байгууллага гэдэг нэг хэдэн байгууллага байгаад идэг. Тэд нар нь тэгэл
юу агаал гэдэг нэг бас нэг юм гачлантай асуудлууд бас тулгараад байгаа юм л да. Тэгээд усны алдагдлын тухайд хөдөө орон нутагт ярих юм бол бүр хүнд штэ. За тэгэхээр ус маань хоёр шатанд алдагдаад байна. Тэгээ усны нөөц ашигны төлбөр тогтооход нэг хэсэг байгууллага алдагдаад байна. Нөгөө талаар нөгөө ханган нийлүүлэх завсар яг ингээд бодит алдагдал бүр хүлээгээд байгаа байхгүй тий. Хөдөө орон нутагт бидний хийсэн судалгаагаар зарим газар бүр 80% хувиар алдагдаад байна. Тэгэхээр ханган нийлүүлэх явцад алдагдана гэдгийг та энэ ханган нийлүүлэх явцад алдагдана гэдэг чинь ерөөсөө л тэр шугам хоолой хагараал тэгэл ерөөсөө ус шууд ингээд нөгөө асар их үнээр олборлож авсан тэр ус чинь зүгээр л ингээд газарлаа буцааж шингээд байгаа байхгүй тий. Тэгэхээр тэр шинжилгээг хийх гэхээр нөгөө мөнгө төгрөг нь хүрдэггүй гэл. Ингээл ийм одоо асар хүнд асуудлууд бас байна л та. Тэгэхээр одоо жишээлбэл сая усны нөөц ашигласны төлбөрөөс 40 тэрбум, усны үйлчлэгээний төлбөрөөс 100 тэрбум гэхээр 140 тэрбум төгрөг одоо усын төсөвт бол ороод ирэх нь шүү дээ. Үгүй усын төсөв биш. Орон нутгийн зүгээр усны нөөцийг ингээд хэрэглэгчдэд хүргэх. Энэ дээр нэг ашиглах юм. Ийм ялгааг ихсэн ойлгох хэрэгтэй. Усны үйлчлэгээний үн тариф гэдэг бол хангагчаас гэдэг юм уу шууд хэрэглэгчэд ус аваачиж өгснээ бүх үртэг зардал шингэсэн үнэ хэлж. За. Миний хэлээд байгаа тэр байгалийн нөөц ашиглалтын төлбөрийн 40% гэдэг бол байгаль дээр энэ ус гэдэг чинь өөрөө үнэтэй зүйл юм аа. Энийг авсныхын төлөө төлбөрөө гэдэг төлбөрийн. Энэ бол шууд төсөвт ордог орлого. За энэ үйлчлэгээний үн тарифаас орж ирж байгаа орлого бол тухайн байгууллага юм уу тухайн байгууллагын одоо удирддаг байгууллагын төсөвт орж үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагуудын төсөвт ордог юм. Тэгээ энэгээрээ тэнд ажиллаж байгаа олон хүнийг цалинжуулах энэ зүрийн үйлчлэг санхүүжүүлдэг болчиход байна. Гэтэл ер нь бол нэг том юм олж харах нь бол ерөөсөө энэ устай холбоотой үйл ажиллагаанаас Монгол орн бол нэг 140 орчим нийл төгрөг босгодгийн байна гэж ойлгож байгаа. Энийх нь бол 40 тэрбум өмнөд байгалийн нөөцөөс за 100 орчим нь бол үйлчлэгээс олдог. За одоо тэгвэл би яхад танараас нэг зүйл асуух гэж байна л да. Ус бохирдуулсны төлбөр гэсэн ойлголт гарч иж байгаа. Тэгвэл иргэн аж ахуйн нэгж байгууллагууд үйлдвэрлэл үйлчлэгээ явуулахдаа усаа бохирдуулах одоо үйл ажиллагаа явуулсан бол түүнийг цэвэршүүлээд ч юм уу эсвэл тодорхой хэмжээгээр тунгаагаа шүүгээд бохир усны төвлөрсөн тэр байгууламж руу хаяхдаа тэгээ бохир усны стандарт гээд заачсан тэр стандартыг хэм хэмжээнд болгоод нийлүүлэх ёстой тий. Тэгэхээр энэтэйгээ холбоотой энэ ус бохирдуулсны төлбөр, усны хохирлын үнэлгээ, хохирлын экологи эдийн засгийн үнэлгээ гэсэн хоёр янзын бас эдийн засгийн үнэлгээний ойлголтод гарч ирээ. Энэний ялгаа яг энэ юу вэ? Ус бохирдуулсны төлбөр бол бас сав газраараа ялгардаг. Яагаад гэвэл экологи эдийн засгийн хувьд бол дороотж байгаа сав газрууд дээр ус бохирдуулсны төлбөрийг бол арай өндөр байхаар. За харьцангуй бага үйл ажиллагаа явуулдаг хүн ам баг суурьсан ийм бүс нутгууд бол бага байдаг. За эргээд энэ түүх харуулдаг гэхээр доторх үндсэндээ концентрацаас нь тооцож төлбөр ногдуулдаг хууль юм байна. За танаас ийм үйл ажиллагаа явуулаад ийм хаягдл ус гаргаж байна. Хаягдл усны дотор чинь одоо жинлэгдэх бодис бол тийм байна. За ийм байна, эрдэс бодис. За магадгүй хүнд элемент хэрэглэдэг бол хүнд элемент ийм байна. Энэ бас өөр өөр ингэсэн үнийн шаталтай. За энд нь тооцоод яг өөрөө чинь дөрөвний хэлдэг хаягдл усны стандарт гэж байна. Энэ хэмжээнд хүртэл цэвэрлээд байгаль нийлүүлэх юм уу төвлөрсөн шугам нийлүүлэх юм бол ямар тач та бохирдуулсны төлбөрөө төлнө. За энэ стандарт хэмжээнээс даваад гарсан тохиолдолд бол ус бохирдуулсны нөхөн төлбөр төлнө гэж заачиж. За тэгээд одоо нөгөө ус усан орчны экологид учруулсан хохирол гэх юм бол энийг тооцдог аргачлалттай. Энэ аргачлал нь өөрөө экологи эдийн засгийн үнэлгээний суур үнээр хохирлын тооцдог төлбөрийн заалттай. Тэгэхээр одоо бол бид нэр илүү нөгөө нарийн юм руу орж байгаа. Одоо бол энэ нөхөр гол дотор машин угаагаад байна гэхээр зэрэг шууд хөдөлмөрийн усны доод хэмжээг 5 дахин гэдэг юм уу 7 дахин нэмнэ гэдэг бол өөрөө бид барьж авах тийм тоолох юу байгаагүй. Аргументууд байсангүй. Одоо бол бид нар энэ ус бохирдуулсны төлбөрийн хуулийг холбогдох журмуудын дагаад хэрэгжүүлчих юм бол нөхөр чи голд машин угааж яхад чиний машинаас ийм тус туслахын ийм материал алдагдсан байна. Экологи чи ийм хохирол учруулах гэдэг юм уу. За нэг муу жолооч муу хэлээд яах вэ те. Магадгүй тэн дээр нэг хариуцлагагүй нөхөр бензин тестээр унгаацсан байж болно шүү дээ. За тийм тохиол хөдөө орон нутагт бол баггүй дуулдаж идэг мэрсээр. Тэр нөхөрт бол за нөхөр чи ус усан орчинд бол ийм хэмжээний хохирол учруулж байна. Гэт бодож гаргах бүх одоо энэ хэрэгцээ бичиг баримтуудыг бэлэн болгож ийн гэсэн. Утгагүй одоо батлагдаж гарах нь тийм.
Тэгэхээр одоо яг энэ ус бохирдуулсны төлбөр, бохирдуулагчдын төлөх зарчим гэж энэ хэрэг одоо ингээд яг амьдрал дээр хэрэгжээд эхлвэл одоо бид нэр өнөөдөр энэ Улаанбаатар хотын төв зөвлөх байгууламж ачааллаад авахгүй бол нөгөө аль ширхний үйлдвэрүүд туулгал бохирдуулаад байна гэдэг маш олон асуудал ирдэг. Энэ асуудлууд бүгд уг нь зэгсрэх хэрэгтэй юм байна. Тийм. Тэгэхээр одоо бид нар хамгийн гол нь одоо хууль нь гарцсан, одоо журам нь батлагдах шатндаа явж байна. Тэгээ энэ журам нь батлагдаад энэ ажил яг амьдрал дээр ингээ хэрэгжээд эхлүүл үнэхээр одоо энэ усыг бохирдуулж байгаа үйлдвэр аж ахуйн газрууд бүгд энэ журамдаа баригдаад одоо энэ эдийн засгийн хөшүүргэн нь шүү дээ, тийм ээ. Тэгээд үнэхээр одоо тэр төвлөрсөн шугамшуулжинд нийлүүлэх усны бохирдол хамаагүй багасна. Тэгээ энэ чинээгээр яг тэр цэвэрлэх байгууламжийн үйл ажиллагаа тодорхой хэмжээгээр дээшлэн. Өнөөдөр одоо цэвэрлэх байгууламж одоо манад байж байгаа төв цэвэрлэх байгууламж маань зөвхөн ахуйн бохир усыг цэвэрлэх зорилттой 64 онд ашиглалтанд орсон буюу одоо 50 жил болцсон юм байгууламж. Тэгээ өнөөдөр ирж байгаа ус нь нөгөө ахуйн бохир ус биш, үйлдвэрийн бохирдолд давамгайлсан ийм бохирдолтой ус ирээд өнөөдөр тэнд одоо гүйцэд цэвэрлэж чадахгүй нөгөө туулгалыг бохирдуулж байгаа нэг том их үүсвэр гэл одоо цэвэрлэх боломж гэдэг яг ийм асуудал байгаа. Тэгэхээр бид нар одоо аль болох энэ хууль нь гарсан байна журмын одоо батлуулаад амьдралд хэрэгжүүлэх л ийм зайлшгүй шаардлага байна. Зайлшгүй шаардлага байна тийм ээ. За өөр энэ ийм л да аршаан гэдэг. Аршаан бол аршааныг бас нэлээд олон аж ахуйн нэгж байгууллагууд усны халаалтантаа бас аршааныг ашиглаад ашиг олж байгаа тий. Тэгэхээр аршаан ашигласны төлбөр гэж бас орж иж байгаа. Юу байгалийн нөөц ашигласны төлбөрийн хууль дотор хамт явна. Хамт явж байгаа. Тийм аршааныг бол яг нөгөө шууд устай адилхан тооноор нь үнэлдэггүй. Үйлчлүүлсэн хүн бактериологийн үзүүлэлтэн тодорхой явах юм бол эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлэхэд ашигласан бол тэнд үйлчлэгээ авсан хүний тоогоор тооцдог. За савлж юм уу халаалтанд хэрэглэх юм бол харин усны хэрэглээтэй адилхан метр куб руу шилжүүлж тооцдог. Жишээлбэл хужирт гэж. Тийм одоо ер нь аршааны нөөц бол энэ яг бодож олж их төвөгтэй зүйл байдаг. Шууд өрөмдөөд ус гараад ирээд шинжлээд аршаан байна гэж үздэггүй. Тодорхой давтамжтайгаар тодорхой ус туяын завсар судалгаа шинжилгээ хийж тооцдог зүйл байна. Тэгэхгүй бол ерөөсөө нэг аршааны орд дээр ирээд 50-60 тонноор нь савлаад яваад байх бол өөрөө чанарын үзүүлэлт бол өөр байдаг. Тэгээ бид бол энэ аршааны асуудал бол илүү мэрэгсэн ийм тусад нь авч үзэх ёстой зүйл байна. Яагад гэвэл энэ төр өөрийнх нь хүлээж байгаа нэг том үүрэг бол хүн болгон бараг лам болоод булаг болгон дээр аршаан гэж зарлаад очиод бизнес хийгээд байдаг энийг л бид зөв мэдээлэл хангах хэрэгтэй. Наад аршаан бол олон улсын аршааны үнэлэмжийг бол хангаж байна. Хангаж байгаа үзүүлэлтүүд нь ийм байгаа учраас эрүүл мэндийн одоо бактериологийн хувьд бол ийм эмчилгээнд хэрэглэх хэрэгтэй гэдгийг бид зарлах хэрэгтэй. Тэгэхгүй бол зөвхөн бодлого дээр очичоод эсвэл тэрийгээ савлж зарлаад маш сайхан реклам явуулаад байна гэдэг бол өөрөө бас л нэг тийм учир дутагдaltaй асуудлууд явж байгаа юм л да. За тэгвэл бид нар өнөөдөр бол усны үнд гэж юу вэ? Усны үнд цэн гэж юу вэ гэдэг тал дээр яг өнөөдөр Монгол улсын хууль тогтоомжийн хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомжийн хүрээнд ярилцлаа шүү дээ, тий. Тэгэхээр усны үнд цэн гэдэг бол яах аргагүй усыг зөв зөвхөстэй ашиглах, хамгаалах нэг хөшүүрэг юм байна гэж ингэж бол ойлголоо л да, тий. Ер нь одоо усыг зөв зөвхөстэй ашиглах, хамгаалах талаар одоо ийм боломжийг ойрын үед Монголын ард түмнээ бидний энийг иргэд бол энийг хэрэгжүүлмээр байна. Аж ахуйн нэгж байгууллагууд нь бол ингэмээр байна тий. Төр зэсг нь бол удирдлагын түвшин дээр нэг ийм байдлаар ингэх юм бол илүү одоо ус маань хамгаалагдах нэ зөв зөвхөстэй хэрэглэгдэх нэ гэсэн энэ тал дээр та хүн болгоны саналыг сонсоод нэвтрүүлгээ дуусгахыг чадж байна. За. Хинээс за тийм. Ер нь ус дэлхийн нийтэд хамгийн чухал гэдэг нэг хоёрхан өгүүлбэр хэлгээд одоо бол урсаж гарч байгаа голынхон төлөө биш нүүгээд явж байгаа үүлнийхэн төлөө дэлхийн улсууд байлддаг болж эхэлж байна шүү дээ. Яагаад гэвэл тэр үүлэн дотор тодорхой хэмжээний усны нөөц явж байгаа учраас аль болох нутаг дэвсгэр тэр авч үлэх гэж тэмцэлдэж байна. Тэгэхээр бид бол энэ тэмцэлд ялагдаж болохгүй. Энэ нутаг дэвсгэр дээр байгаа жоохон усныхаа нөөцийг бүгд зөө зохистой хэмнэлттэйгээр илүү өсгөж авч үлдэхийг л хүн бүр эрмэлзэх хэрэгтэй. За баярлалаа таны тохиол. Би нэг ойрын хэдэн энэ өдрүүдэд энэ хөрш орнуудынхаа усны бодлогын талаар бас жоохон юм яс уншлаа л да. Тэгэхээр зэрэг хятад улсын бол энэ үсрэнгүй энэ хөгжлийн одоо хазаарлан зогсоох нэг л хүчин зүйлс байна. Энэ бол усны нөөц байна гэдэг. Энэ асуудал дээр
нэлээд сэтгэл зов нэж олон ажлуудыг явуулж байгаа юм байна л да. Ямар байх ёстой вэ гэхээр зэрэг энэ усныхаа нөөцийг байгаа нөөцийг маш их зохистойгоор ингэж ашиглаж хэрэглэх одоо ийм хэрэгтэй ухаалаг одоо бодлого бас энэ дээр хэрэгцээтэй байна гэж ингэж бодогдож байгаа. За энэ дээр бол усны нэн төрөнд одоо хэрэглэхэд бид нар энэ үйлдвэр аж ахуйн газруудын хэрэгжилж байгаа усны энэ гаргаж байгаа бохир усны цэвэрлэгийг нь одоо юуны сайжруулад энийг одоо давтан буюу буцаагаад эргүүлэн ашиглах одоо ийм технологи, ийм арга ажиллагааг бол явуулах хэрэгтэй юм байна. Нэн дээр одоо явуулах хэрэгтэй юм байна гэсэн ийм ойлголтууд байна. Өгшөө дээрээс нь юу байна вэ гэхээр зэрэг энэ одоо уур амьсгалын өөрчлөлт гэдэг бодит зүйл болоод эхэллээ. Сүүлийн жилүүдэд бол манайх 2.1 градусаар дулаарчлаа шүү дээ. Энтэй одоо ингэж бас бодлого баримтлах хэрэгтэй. Одоо бодлого дээр нь бол усны зохистой бодлогыг боловсруулах ийм одоо шаардлага бол байгаа болов уу гэж ингэж бодож байна. За баярлалаа бацагтаар. Тэгэхээр өнөөдрийн хэлэлцүүлгээс бас манай үзэгчид, манай хэрэглэгчид ус маань үнэхээр үн цэнтэй юм а гэдгийг бас ойлгож авсан байх. За ер нь бол манай хэрэглэгчид сүүлийн үед энэ усны үн цэнийг маш сайн ойлгож байгаа гэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр энэ нэвтрүүлгийн төгсгөлд хэлэхэд бол одоо шийдвэр гаргах төвшөндөө одоо энэ усыг хэмнэх, за одоо энэ туулгал дээр том бүтээн байгуулалтуудыг байгуулж энэ гадаргын усыг ашиглах энэ тал дээр одоо дөрвтэй шийдвэр гаргаж энэ томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг яралтай эхлүүлэх, зайлшгүй эхлүүлэх ийм шаардлагатай байна л гэж хэлэхээр. Ганц хоёр зүйл хэлмээр байна. Юуны өмнө зүй зохистой хэрэглээний талаар те. За бүх одоо хүмүүсийг одоо энэ аж ахуйн нэгд байгууллагад бүх усыг хэрэгжилж ашиглаж байгаа энэ хүмүүсийг те усыг ухаалаг хэрэгэлцгээе гэж уриалмаар байна. Тэгэхээр ухаалаг хэрэглэнэ гэдэг маань зүгээр хэмхийн нэр биш юм шүү. Ухаалаг хэрэглээ гэдэг маань усыг зүй зохист одоо зөв хэрэглэх, өөрөөр хэлбэл таны байглаас авсан тэр одоо ус маань те тусламж үр ашиггүй зарцуулагдахгүйгээр эргээд одоо далаа тэнгистэй ингээд нийлүүлэгдэх ёстой юм а гэдэг нэг тийм зүйлийг хэлмээр байна. Ингээд ухаалаг хэрэгэлцгээе гэд. За төр засгийн энэ шийдвэр гаргах төвшний хүмүүст бас хэлэх үг байна. Энэ нь эргээд энэ устай холбоотой энэ усны хэрэглээтэй холбоотой, усны үн бүрдэлттэй холбоотой энэ хуулиудаа эргэж нэг хараач. Бүгдийн хооронд нь одоо цогц уялдаатай болгооч гэж хүсмээр байна. Ягаад гэвэл өнөөдөр манай энэ хуулиуд те хоорондоо ингээд уялдахгүйгаас те зөрчилдөд идэх тийм заалтууд байдаг. Үүнээс болоод энэ салбар одоо зөв зохистой хөгжөхөд саад дотгор болоод байна гэдгийг хэлмээр байна. Нөгөө талаар нөгөө ухаалаг хэрэглээд гэдэг зүйлийг за хэрэглээг зүй зохистой хэрэгжүүлэхэд хүндрэл учруулад байдаг. Тэгээд тийм учраас одоо энэ одоо бодлогын төвшөндөө энэ асуудлыг анхаараач гэж хүсмээр байна. За баярлалаа. За уран бэлэг. За миний хувьд бол бас бус бизнесийн байгууллагуудаа уриалмаар байна. За ус бол маш чухал тий. Бид нар хоол хүнсгүйгээр 30 хүртэл хоног бол амьд явж чадна. Гэтэл усгүйгээр бол 3 хоногч бид нар амьд байж чадахгүй. Тэгэхээр одоо байгаа өөрсдийгөө ирээдүйд үлдэх хойч хүүхдүүдтэй тий энэ тогтвортой чанартай усыг өвлүүлж үлдээх тал дээр бизнесийн байгууллагуудыг бас одоо бид нар одоо үлгэрлэн бас дуурайлах үзүүлэх бас хүсэл сонирхолтой зорилготойгоор одоо бас энэ нэлээдгүй бас хөрөнгө оруулалтыг хийж энэ бохирос зөвшөөрөл байгууламжийг ашиглалтанд оруулсан. Тэгэхээр бус бизнесийн байгууллагуудаас уриалмаар байна. Усаа одоо цэвэршүүлж одоо байгальд нэргүүлж хайж байгаа ч гэж. Тэрнээс гадна зөвхөн бизнесийн байгууллагууд одоо аж ахуйн нэгжүүд устай холбоотой асуудал дээр анхаарах биш хэрэглэгчид ч гэсэндээ тий хэрэгжилж байгаа хүмүүс маань ч гэсэн устай холбоотой асуудал дээр бас айгүй ач холбогдол өгч амьдраасаа гэж үсэн. Шүтээ угааж явахдаа хүртэл бид нэр доор хайж тий
кранаас гоожж байгаа усаа хаагаад скан хийж шүтээ угааж байгаа чи. Устай холбоотой энэ асуудал дээр амьдралынхаа алхам тутам болгондоо бид нар бас эерэг байгаа ч гэж бас бусдыгаа уриалмаар байна. За баярлалаа. Манай нэвтрүүлгийг энд хүрээд өндөрлөж байна. Ингээд монголчууд усыг зөв зохистой ашиглах хамгаалах тал дээр ариун баялаг төр эрх зүйн түүхэн уламжлалтай ард түмэн билээ. Энэ ч утгаараа усыг чанман эрдэнэ хэмээн эрт үеэс дээдлж, хүндэлж, хайрлаж, гамнаж хэрэгсээр ирсэн байдаг лээ. Сая бид бүхний өнөөдрийн хилцүүлгээс яригдсан нэг зүйл бол дэлхийн уур амьсгал өөрчлөгдөд, дулаараад, хувьсаж өөрчлөгдөд байгаа юм байна. Гэтэл чин дэлхийн хамгийн том төв болох Аз твийн төвийн хэсэгт оршдог их газрын эрсдэс уур амьсгалтай Монгол орны тухайд ууршилт зундаа хитрхи халдаг, өвөлдөө хитрхи хөрдөг эрсдэс уур амьсгалтай Монгол орны тухайд байж байгаа нийт усны 90% нь гадаргын ус байдаг. Энэ гадаргын ус нь ихэнхдээ хурд үндэсний усаар тэжээгддэг. Тэгвэл дэлхийн уур амьсгал өөрчлөгдөд дэлхий дээр хурд үндэсний орох хэмжээ өөрчлөгдөд байгаа энэ үед монголчууд бид бүхэн ууршилт ихтэй их зундаа хитрхийн халуун байдаг энэ Монгол орондоо байж байгаа энэ усаа зөв зохистой ашиглах, хамгаалах энэ тал дээр иргэн та бид бүхний хүн бүрийн оролцоо чухал юм байна гэдэг дээр ойлгож бас усаа хайрлан хамгаалах асуудал дээр хамтран ажиллая гэсэн энэ сайхан ураагаар нэвтрүүлгээ жаргаж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчдээ.